За бил нөө. Бил. За. 1 2 3 4. Юугаа сонсоор? Би яатсан баггүй юу? Нэг нөхөнд ороод. Нөхөнд ороод уу? Тэрний үс. Яг зүгээр ингээд төсөөлж байгаа шүү заяа. Нөхөнд ороод тэгээ буцаж гарч ирсэн болохоор зарим нэг юмнуудыг ингээд хийж үзээгүй харж үзээгүй нэг юм. Нэг одоо л нэг яг амдэрч байгаа шиг санагдаад байгаа байхгүй юу? Яг одоо юу? 2022 онд уу? Аа, одоо гэдэг нь болохоор би нэг 20-21 оны нэг хооронд бас нэг хүү бичин гэдэг нэг гисэн байхгүй юу? Аа, өөрийгөө холсон. Үгүй ээ. Нэг олоотах юм бол яахгүй эсэнд байгаа штэ тий. Аа, за. Тэгвэл би мэдээд би махуудын хийлээгүй л дээ. Сэтгэл зүгээ би юу нэг ертөнцийг үзэх үзэл яад нэг юм. Аа, хүн угаасаа олцсон л байтгал юм байлээ л дээ. Тэгснээр зүгээр нэг хэсэггүй хугацаанд нэг юм марттын болов. Аа, эсвэл хайдаг гэж. Хайдаг. Тэгээд нэг өөр эргүүлэгт ороод нэг өөр амьдралд ороод яг өөрөө хөөрэ байхаа болоод хин нэгний дүрээр амьдарч эхлэдэг байгаа байхгүй юу? Би биш, би нэг ээж, би нэг эхнэр, би нэг ажилтан, би нэг дүү, нэг юм дүр орж ирээд би тэгэх ёстой, ажиллах ёстой, хүүхдээ хөргөх ёстой, би мөнгө олох ёстой, би лизингээр барих ёстой гэдэг нэг ийм юмр ороод тэгээд энэ мань өөрөө яг үндсэн мөн чанартай зэ гэдэг хүн хаягдцсан байсан. Тэгээд хаягдцсан байжгаад айгүй олон зүйлийн дараа буцаа гараад ирэхгүй юу? Нэг юм одоо хүнд нэг юм хүнд хэцүү үед энэ ингээд нэг юм паниктад орох ч юм уу нэг тийм үед болно шүү дээ тий. Тэр үед нэг юм сэхэл оо би нэрэл юм билээ гэхэд нэг тийм хүн болоод тэгээд амьдэрч эхэлж байгаа байхгүй буцаад. Тэгээд яг тэр нэг юм жинхэнэ утгаар нэг тэгсэн чинь нэг 20 хэдтэй ахтай уг нь бол мөн чанар мэддэг. Түүнийхээ дагуу явж исэн хүн байгаа юм шиг байгаа. Тэгээ явж исэн аа хайчаад алга болоод нэг 10 жил би яг нөхөнд орсон гэж ярьдаг байхгүй юу? Тэгээ 33 та болоо нэг буцаж гарч ичил. Тэгээ надад нэг тэгвэл одоо ийм юм биш үү? 18 настай зэ. Одоо байгаа зэ хоёр бол ялгаатай хоёр эмэгтэй гэж ойлголоо. Аа үгүй. 18 та одоо ер нь юм дүү байсан. А буцаад 18-та болсон. 18-таагаас үргэлжилж явж байгаа юм уу та гэдэгхгүй юу? Аа зөв зөв. Тийм. Сэтгэл санааны хувьд шүү дээ, тийм. Тийм. За тэгэхээр тэрэн дээр эмгтэй хүн яг тэгэхээр өөрчлөгдөж байгаа давуу тал нь юу байгаад вэ? Аа одоо хүн өөрөөрөө амьдарч эхлэх үед илүү азралтай л болдсон байна. Аа. Хин нэгний дүрээр амьдарч байхад тэр чинь тэгсэн, тэвчин, явна. Гэхдээ удаан өршлөжлөхгүй шүү дээ. Ингээд нэг юу нь болохгүй байгаад байгаа юм. Нэг юм гутраад, бохимдаад, сэтгэл тийм таатай биш байгаад байхгүй. Тэгээд нэг бурууга бид нар ч өөрөөсөө хайхгүй шүү дээ. Тэгэл хажууд хавиргаа идэж эхэлнэ, хүмүүс рүү уурлна. Юу нэг айгу бачимдуу, айгу тийм ааштай. Тэгэл нэг юу болохгүй адам нэг тийм чаргалтай л байдггүй шээ. Одоо л энийг ойлгоцсон. Ойлгоцсон чинь өөрчлөлт юу гарсан? Ойлгоцсон чинь өөрчлөлт бол амир амьдрал амир гэрэл гэгээтэй санагдсан. Тэгээд бусадтай харьцах надад айгүй амар санагдсан. Ийм хинэгний дүр жүжиглэх ингээд шаардлагагүй болсон. Би бигэрэл байгаа юм чинь. Тэгэхээр хинтэй ч хамаагүй би хүн. Төшөө хүн. Бүгдээрээ л адилхан хүн. Тэгэхээр надад нэг тийм бусадтай тийм харьцах харьцаа маань сайжирж байгаагийн учир шалтгаан өөрөө өөртөө зөв харьцаж эхэлсэн л гэх юм. Гэж ойлгоод байгаа. Ойлгоод байгаа. Зүг зүг зүг. За тэгвэл одоо нэг ийм юм байна л та. Одоо амьдралын зөв хэмнэл гэдэргээд бид нар чи амир амир юм яриад шв. Эрэг амьдрал гэдэг тий. Эрэг хандлага. Зөв амьдрах ухаан гэдгээ базар байна тий. Амир амир ингээд хүнд хүнд философиуд ингээл тий. Томьёолоо гаргаж ирээд байгаа шв. Өөрийнхөө амьдарч байгаа байдлаа. Ер нь энийг хадагтай зэ ер нь яаж томьёолт юм. Танихаар зөв амьдрна гэж тий? Байдгийм үү, байдгүй мүү? А хэрвээ зөв амьдрна гэж байдаг бол бас буруу амьдрна гэж бас байдаг болж тарах гэдэг нь шүү дээ, тий? Зоосны нөгөө тал. Тэр нь бас юу байх юм? Яста мангар бол асуудал ингээд агцаар нь асуучлаа. Яг уу ийм л юм л та нэгч зөв буруу гэж юм байхгүй шүү дээ, тий? Юмд бол а зүгээр
бидний хийж байгаа альва үйлдэл хийж явж байгаа үр дүнд юунд хүргэх вэ гэдг нь л зүг буруу шийдэх гэдэг юм. Тэгээд энэ үр дүн ямар байхыг хүсэж байгаа юм бэ гэдэг нэг юм байна шүү дээ, тийм. За жишээ нь айгүй гоё юм фит байхыг хүсэж байгаа. За. Гоё. Тэгэл залуухан гоё арьстай, амар юм цог чавхаатай, хад жаргалтай дүрийг хүсэж байна. За. Тэгснээ өнөөдөр пив угаал ингээл фаст фуд гадуур хооллол. Чихэр шоколад хамаагүй дээл, боб борцог гэдэл байгаад тэр хүсэл нь болохоор байгаад болохоор тэр орчин ингээд хүсэж байгаа зүйл хийж байгаа зүйл хоёр зөрөлдөд байгаа ч. Тэгэхээр бидний зүгээр хийж байгаа зүйл л зөв буруу юм байна. Одоо чинь бас өөр нэг зүйл гэвэл шүдэ угаах. Шүдэ яагаад ер нь угаагаад байгаа юм? Нэг 80 олчоод нэг цагаан хідэн шүдтэй л үлдэх гээд ахшгүй биз штэ. Зориг. Зориг тий. Тэгээ тэр чинь үйлдэд ингээд тавтамжтай үйлдэд яваад хахаар ямар ч гэсэн шүдийн аварна гэдэг тэтгэл явж штэ тий. Энэ чинь зөв үйлдэл юм уу? Зөв л үйлдэл штэ. Аа тэгээд одоо пив уугах юм бол өнөөдөр пивнес болж тий гүзэн нэг унжсан ийм зохиомл ийм сэтгэл готрол би болсон, өөхлөлт би болсон, илгэн асуудалтай болсон ийм зөндөл эмчнэр яриал штт. Тэгэд эн чинь харин зүг юм уу? Одоо үр дүн ямар байхын хилчлээ штт. Натха уухасараан байх юм бол тийм болно гэд. Тэгэхээр энэ үйлдэл чинь зүг юм уу буруу юм уу гэдэг л асуулт тахгүй. Тэгэхээр тавч үгээ тодорхой хариулт нь болов те эцсийн үр дүн нь тэр нь зүг байсноо буруу байсныг шийднэ гэдэг шүү дээ. Гэж ойлголоо зүг. Эцсийн үр дүн нь одоо юу хүсэж байгаа, ямар болохыг харж байгаагаас л шийднэ л гэж. Зүг. Яринаас нэг юм аа хоолны талаар аягүй их ярилаа л да тийм. Хоол. Ингээд хэрэглээд ингэх те. За ингээд зөв хооллох юм болов уу гэдэргээл те ингээд сэтгэл санаа сайхан болตก гэдэргээл те. Өмнө нь бол тэгж их иддэг байсан юм уу? Их идэх нь өөрөө буруу хооллолт уу? Эсвэл болол өлсөд яваад тахын зөв хооллолт уу? Би энийг л ялгааг л асуух гээд байна л да. Бид нэг саяных шиг ингээд хариулт хэлэх бах. Гэхдээ заримдаа их идэх нь зөв юм аа, идэх нь зөвч юм шиг те. А заримдаа өлсөд ах нь буруу ч юм шиг одоо мацаг яриад ах тий. Тий. Энийний нэг юм эдрийг нэг тайлбар өгөөч. Би иргэн хүн штэ тий. Иргэн хүн зүгээр өөрөө би дээр гарсан туршилтаа л ерөнхийдөө найз нөхөд хамт олон ойр хавьхандаа хэлсэн төдий байгаа штэ. Тэгэхээр над дээр гарсан өөрчлөлт тий миний судалсан зүйл ингээд харахлаар бид нар эхлээд яг итгэн төлөө амьдраад байгаа юм шиг байсан байлээ. Гаалаад ажил хийгээл те нэг болоод хоол олгоод ажил хийгээл бүүн ядраал энэ ажил хийгээл хоол олгоод ядраал энэ. Гэтэл хүн эцсийн дүндээ яах гэж амьдраад байгаа юм. Итгэх гэж юм уу? Итгэх гэж юм уу? Уух нь бол ачаргалтай л байх гэж ойлгоод байгаа шүү дээ. Хүн болгоно ачаргалыг хүсдэг шүү дээ те. Тэгэхээр хооллолтын соёлоо бицхан өөрчлөлт өгөхөд ачаргалтай болсон байхгүй юу? Тэгээ би хоолны төлөө амьдраагүй болсон. Тэгээ хоолны төлөөрөө амьдрахгүй. Аа хоол бол миний хэрэглээ. Тэрийг айгүй зүйл хэлж. Тэгээ тэнд ерөөсө зүв буруу гэж байхгүй. Бүхэл юм өөрийн тунгаараа дайжгүй штэ. Зүгээр л хитрүүлэн гэдэг нэг тийм юм л байгаа. Аа тэгвэл одоо нөгөө нэг 70 багшийн нэг сургаал дээр үүдэг үсттэй тий өөрийн гэсэн тий химжээ тий өөрийн гэсэн савтай энэ сав шими ертөнцид хүн төрлөө олдог гэж тий тэгэхээр яг тэр савандаа таарсан химжээтэй юугэ бүх юма хүртэх юм бол энэ сав шими ертөнциэс ажиргалаа болно гэдэг юм яг сайн ухаж ойлголоо. Тэглээ. Тэгээд би нэг юм мацаг барьсан талаар ирсэн шүү дээ. Тэгээ тэр мацаг нь болохоор би 16 цагийн мэдээг байхгүй юу? Тэгээ 8 цагийн мэдсэн. Хэдэн өдөр? 21 өдөр. Паа. Тэгтээ
өсөх талаар аль руу асуугаад байсан шүү дээ. Хүн одоо бүр юу ч авахгүй одоо өлсөөл ингээл гэхээс илүү зөв энэ 8 цагийн хугацаанд би болохоор но макро микро бүх шимтэжлээ 100% авчиж байгаа юм. Тэгээд 16 цаг юм идэхгүй явж байгаа. Энэ үед миний амьдрал айгүй их тийм бодлын орон зай гарч ирсэн. Би айгүй бодлын хувьд чөлөөт орсон. Тэр надад хийгээгүй зөндөө бид нар нэг тийм ботцсон ажлууд яваад идэв штэ тэгэл нэг хий гэхлээр нэг орыг гэхлээр нэг орж өгдөгөө халгаал байдаг. Тэгэнгүүт тэр хөрхөн зай гараад ирсэн. Тэдний лүү шууд ингээд юм зөрөгтэй зөрөгтэй ороод айгүй шийдэмгүй олчихсан байхгүй. Тэгээ би вау нөө цагийн менежментийн хичээл ингээд авч мавхлаар зөв хооллолт гэд ороод ирдэг байхгүй юу? Эрүүл амьдралын 5 нууц мууц гэхээр зөв хооллолт ороод ирдэг байхгүй юу? Тэгээ учир нь яг ойлгосон байхгүй юу? Яг ингээд цаг тухай бүрд нь авах ёстой юмудаа аваад тэг ихч биш баг биш яг авах ёстой юм аваад ирэхлээр хүн хоолны төлөө амьдрахгүй илүү нөгөө нэг тархиныхаа потенциалыг ашиглаж эхэлж байгаа юм. Одоо ингээд би хар ухаанаар бодоход их хоол идчихээр энд байгаа хоол ихтэй задлах гад тарих мархинд байгаа бүх цус мус чинь за цаан чи хоол ирлээ манайхаа задлаад ук гэндэр ялд идэм үе хатан те бүүнд ийшээ орж ирээл ингээл ингэнгүүт хоол исний дараа ингээл нэг талмаараал ингээл явдаг штт нойр хүрээл тий тэр чин чи тархинд чин цусгүй болоод байгаа юм шиг байгаа юм тэгэнгүүт бүгдээрээ энэ ходоод чин тэднийг задлах гэж бүүндэ ажиллаад тарих ажиллагаа билж байгаа хэрэг. Тэ энэ тарих ажиллагаа билж чад зүв юм уу? Тэ? Тийм байгаач. Тэгэнгүүт бид нэр ходоотод тэгээд зүгээр өөрийнх нь байгаа хэмжээг нь л ажилуулалаа да түүнээс чи тарихнасаа яга татаад байгаа бэ? Зүв юм уу? Ой наа шок доо. Хартагш. Асуул харт цагэр нь бол намайг авах гэж чинь заяа. Зүү юм уу гээ. Бороо. Нэри тийм байна. Бүр амар бүр тархироо бүр юм хийтэл ойлгууллаа. Тэр юг нөгөө нэг 16 цагийн мацаг өрсөн гэдэг байгаа шүү дээ. Нууц шүл цагийг хилж болохгүй. Яг хідээс хитэн цагийн хооронд 16 цаг мацаг бариад тэгээд тэрний дараа хоол унттай золгочихвоо. Өглөө 7:30-д яг өглөөний цагаа уугаад өдөр 12:30-д яг өдрийн хоолоо идээд орой 15:30-д яг өглөөний цагаа уугаад оройн хоолоо идээд за ингэ болоо. Ийм дистрал дээ. Тэгээ 15:30-аас хойш би ямар ч одоо хоол идэхгүй дан усал уу. Ямар нэгэн өөр юм одоо ийм самар мамар юу ч идэхгүй зөвхөн усал уу. Зөвхөн ус. Зөвхөн ус. 15:30-аас хойш. 15:30-аас Тэгээ энийг яг хуу зөндөө юу яад гэсэн бэлээ л тээ хүмүүсөө туршиж мушаал байд юм бэлээ л тээ тэгээд нөгөө нэг интернет дээр энэ төрч байсан би болохоор нэг юм найдвартай програмыг харж агаад дуурайсан тэгээд маш олон хүн туршигдсан байсан учраас дуурайсан тэгэхээр хаамаагүй бас ингээд өөртөө дур мэдээд энийг бас дуурайж бас болохгүй байх гэж бодчих. Яхад үйвэл тэр 8 цагтай маш нарийн юм эдэж удаг. Маш нарийн. Тэргээ дутуу хагас идээд дуучих юм бол өнхрөөд унна штэ. Тэ би энэ хугацаанд ч тасгал масглаа хийн штэ. Тийм бай. Амьдрын штэ. Тэстэ би ядрахгүй, зовхгүй. Харин ч илүү юм хөнгөн өглөө 5 мав тах хөп гэл босно. Орой 8 9 мүсгэнгүүд өссөн шүү дээ. Хотод гол гэс унтчихсан. Чаддгүй ингээл унтаал ойромглоод идэх усууд ч юу нэ оройн их идчихээ. Тий. Тэгээд хотод нь тэрийг шингээж ажиллаж байгаа учраас нөө би цогцсон өөрөө ядраад ингээл унтах гал бас чадахгүй байх юм биш үү? Тий. За за ойлголоо. Маш их. Нүгүн нэг 21 хоногийн дараа би нэг боссуудад хуушур хийсэн ингээд тэгэдсэн шүү дээ. Тэгээд тэр өдөр чи ойр тэгэл хуушур гэдэг бас идмээр санагдаж шүү дээ тий. Би орой 6 цагт идсэн заяо. За. Тэг маргааш нь миний ямар ч ажил бүтээггүй. Би ингээд зүгээр л өдөржингөө нэг тийм ядарсан, сүйлдсэн, нэг тийм эм орсон байсан байхгүй юу? Тэгээ би бүр вау! Хооллолт ямар амьдрал чухал нөлөө үзүүлдэг юм бэ? Хүмүүс энийг анзаарахгүй л би дуртай юм чингээ идээд яваад байдаг юм байна л. Тэгээ би
одоо урт хугацаанд идэхгүй байж байгаад нэг ганц хошуур идэхэд маргааш нь миний амьдралын бүтэемж зүгээр ингэж унж шít. Тэгээ би за хоёулаа идэхэр бол те 12:30 яг нэг юм ид 12:30-д л ерөнхийдөө тэр хошуур бууцаа идэнэ лээ. Орой олвол зүгээр би өгөн идэдэг юм л да. Гэхдээ орд идэх болох өнөр мөнөр авахар чинь сэтчих шít. Тэгэхээр ирүүлэхээр дандаа ирүүлдэг, дандаа сайхан байхгүй шүү дээ. Хүн юм чинь нэг юм яа гэдэг юм гардаг хөх. Тэгээ одоо бол тэр мэдчингүүтээ тэгэж татахгүй л гэж үзсэн. Зүг зүг зүг. За наадах чинь би нэг хэрэгжүүлж туршиж үзнэ. Тэгээд над дээр бас өөрчлөлтүүд ёо яаж гарах нь вэ? Тэс тэрийг бас үздэг усуудтай гоё хуваалцаа явуу. Тэ? Тэгээрээ. Тэр нь туслаараа. Тэгээ. Тэгээ. Сайн нэг иймийг би Young гэж орж ирээ сонслоо л тоо. Нэг л их тарих руу Young Young гэсэн юм байна. Нэг ийм байна л та. А одоо ингээд нөгөө зөв хоолтыг ярьдаг хүн те. Зөв амьдралын хэмнэлийг ярьдаг хүн. За ингээд зөв байхыг одоо урайлдаг хүн те. Нэг үздэг усууд нь дотроо тэгж боддог юм шиг байна. Энэ хүн ер нь секунд дотомд тэг цаг дотомд энэ хүн болоод гэл яг л ингээд энэ ярьдаг шиг гоё байдаг бах гэх тээ би тийм хүлээлт үүсэл тээ тэгэл ингээл явдаг гэтэл та чинь бас ингээд сая нэгний алтаа 6 цагаас хойш ингээд тээ хуушур ицсэн гэл ярьж штэ тээ тэгэхээр би энэ тал дээр бас нэг өөрийнхөө үзэл бодлыг хэлээч тээ мэдээж ингээд усуд амьдралынхаа туршид бас ингээ хаяада бас ингээ ийм юм гарна штэ ч хүн л болсон гоо юм робот ш тэ тий робот бол нэг команд өчүүл тэр чин батарей дуусан дууслаа тэргээл хин штэ тий тэр хүн байга уучраас ярьж хилдгээс бас нэг хаяада гажих юм байдгаа тий тэр энэ тал дээр хатагтай зөө өөрийнхөө нэг үзэл бодлыг та нэг хэлэхгүй юу ямар байх штэ үзэгчд бас яг байг ингээ ш таны ингээ хүлээгээд авах ёстой юу эсвэл яг олж авах юм олж авчаал байдгаараа л байх ёстой юу Юуныштэй тодорхой ямар нэг юм бид нэг яг тэг гэхээр яг 100% яг тэгхэд л байдаг л та. Гэтэ би бол хувьдаа нэг 82-ын паретогийн зарчмыг бол юу н бас баримтлахыг хичээдэг байхгүй юу? 80% дээр ихэрхтээ зүв бичих юу? 20% дээр жоохон сахилга гуч юу? Тэ? Хизээч төгс төгөлдөр гэж байхгүй. Хэдүүлээ нэг юм 5 авсаар агаад 100 авсаар агаад нэг тийм төгсөө өвчин тусцсан юм уу яацээ нэг тийм хинэг нэг дандаа л төгс болох гал ингээл алдаа хийчлээ гэл ингээл тэрэн дээр алдаан дээр ингээл дөрөөлөд хэдэ. Гэтэл би бол одоо алтаас юроос айдггүй тийм болохоор дандаа тэнэг тэнэг юм хийдэг дайраад ордог. Юу гэд хизээ хойлоо ингээд подкастт ороод байгаа. Тэгснэ орно гэдэг мэдээчгүй мөч айл хийсэн бэлгэлтэй. Суучаа тий. Тэгээ би Яате алтчихэл гэж бодож байгаа байхгүй юу? Алтах юм байх юм бол яг л эндээс алдаанаас бид нар дандаа суралцдаг байхгүй юу? Алтаа хизээч муу юм өгдөггүй алдах чи амар гоё. Бид алтаа хийхдээ нь бол баярлтай. Буруу үнтэй уулзсан ч гэсэн даа ядаж хүн ийм байд юм байна гэл те. Ямар ч юмд нэг юм давуу тал байгаад идэх байхгүй юу? Тэгэхлээр би дандаа төгсөх байх гэж рүүсэгчээдгүү. А зүвийг мэдчихэгээ. Гэхдээ сая жишээ нь хуушур идэж алдсныхаа дараа Эй shit. Болгүй юм байна гэж мэдэж авч байгаа байхгүй юу? Тэгэхээр 20% мууг бол байлгана. Заавал байлгана. Тэгээд бусад хүмүүсд намайг яах нь энэ бол тэр хүний бодол, амьдрал бол минийх байгаа шүү дээ, тэ. Тэгэхээр бусдын бодол яг үнэндээ надад хамаагүй байхгүй юу? Бодчихлвэн үйс. Миний л амьдрал надад хамаатай. Тэгээд хүлээлт нь одоо их байгаа бол одоо яа гэх вэ? Гэтэ сая энэ ч нэг аюу гоё юм гарлаа л да тий. Одоо бити хамт байгаа хүнээч гэдэг юм уу? Эсвэл бол хамтран зүтгэгчээ ч юм уу тий. Төрөний 80-20-ийн зарчмаар тий. Бити муха тэр 20% нажаараа тий. Яг гоё 80% дээр гоё төвлөрөө ингэж байгаараа тэг юм бол тэрэнд ч амар өгч ч амар. Тийм шүү дээ тий. А энэ нэг удаа алдахт нь за энэ маань нөгөө 20% нь явж гин да гэж одоо тий. Нөгөө нэг багш хэлсэн чинь 1 2 3 4 гэж самбар дээр өчсөж байгаа 7-ийн таг буруу тийш нь харуулсан чинь багшаа та 7-аа алдсан байна гэдэг шиг те. Тийм. Багш нь бусад тоогийн зөв гэсэн бахаар ерөөс хэлээгүй байж гэдэг те. Тэгэхээр энэ
бас хүний нөгөө нэг хандлагыг бас харуулж идэм байнал та. Эрэг хандлагатай хүн бол нэг бол юм ярихгүй. А сөрөг хандлага байх юм бол алтайгийн 20% нь харах гэдэг байхгүй юу? Тэ? Нөгөө угаасан 20 аягыг угаачч гэж яриаг өмөртлөө угаагаг байгаа ганцхан аяг дээр тэ төвлөрч уурлаад байна гэдэгтэй яг л адилхан л байхгүй юу? Тэ? Тэгэхээр битээд хийгээч ээ найзуудаа. Би эсвэл аягүй их юм ярих юм байна. Яах вэ? Ингээд нөгөө мэдээж сурсан тэгээ хүнд хэрэгтэй юмудаа өөрийнхөө одоо эргэн тойрны улсуудтай л хуваалцахыг хүсдэг юм. Тийм шүү дээ. Тийм. Эн чинь өөрөө зөв юм бололж боддгоо шүү дээ. Мөн үү? Зөв шүү дээ. Мөн шүү дээ. За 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 тэгээд өөр бас нэг за хоёлоо хоолтын талаар ярьсан. Ер нь бол нэг төвшөөгийн подкаст нэг жоохон нэг тийм тухайн нөгөө зочныхоо нэг үзэл бодлыг ертөнцийн үзэх үзлийн нэг жоохон яриулахыг хүсдэг. Одоо ингээд нэлээх подкаст хийхэд бас тодорхой юунд нэмэгтэй зочид аягүй их орсон байна л да тийм. Тэгэхээр би бас нэгэд эмэгтэй хүн орсныг асуумаар санагдаад байна л да тийм. Ер нь эмэгтэй хүн яг яавал ямар бодолтой байвал ямар одоо өнцгөр хардаг байвал тий эрх хүнийг зүгээр харж чадах юм бэ? Би эрх хүнийг зүгээр харах юм уу? Тий. Аа. Одоо зүгээр одоо эмгтэй хүн харсан гэж тооцох юм бэ гэж л асуух гээд байна л да. Эрх хүнийг эрх хүн гэдэг талаас нь. Та нар яавал гэж үү? Биш биш. Эмгтэй хүн одоо нэг эмэгтэй хүн яг эр хүнийг ямар өнцгөөс нь харуул тэр эр хүнийг яг эр хүнээр нь харж индаа гэж ойлгох юм. Би бэлтэр талаас нь юм уу? Эсвэл бие авч байгаа талаас нь юм уу? Аль эсвэл эмэгтэй хүнтэй харьцаж байгаа харьцаанаас нь юм уу? Тэ? Гэж л асуух гээд л та. Яг уу надад ингээд эр хүн шиг санагдсан одоо хүмүүсүүд ямар хүн байсан бэ гэдгээр их юм хүнлэг хүн байсан. За. Нэг тийм хүн чанартай гэх юм уу да. Одоо ихэнх тохиолдолд хүнээс хүн чанар өнөртдөг юм л да. Амтналаг чанар өнөртэй гэдэг хэвгүй аратналаг тийм нэг юм гээд нэг юм ойлгомжгүй нэг тийм давшилсан бусдынхаа хүндэлдэггүй нэг тиймэрхүү байгаад байдаг хэвгүй. Тэр эрэгтэй хүн нэг тийм юм нэг хүн чанартай нэг юм хүнлэг байхараа л нэгт надад тийм санагдаад юм санагддаг. Эр хүн болдог. Эр хүн шиг санагддаг. Аа хоёр толхолоо одоо англиар бол mature гэдэг. За. Монголоор болохоор төлөвшсөн гэдэг. Аа бид нар яг ямар хүнийг төлөвшсөн гэж үздэг юм бэ гэдэг би дээр үйлчлэхээр мэдхгүй. Их сургуулаа төгсгөлөөр одоо төлөвшчихлөө, болчихлоо. За одоо хүнтэй сууя гэдэг нэг тэнэгтчээс одоо тийг. Тэгсэн чинь 20 гаруй наснда тэнэг хэвэрэл идэв юм лээ шүү дээ хязгаар төлөвшчихгүй те. Тэгээ төлөвшил гэдэг бол ерөөсө хариуцлага юм шиг байна. Хариуцлагыг карта атгах, шийдэмгий байх, те. Би даах. Би даах. Нэг юм л дөө. Тэгэхээр надад тийм битас эрэхтэй хүмүүс их гоё юм. Оо энэ эрэх хүн шиг санагдаад эхэлдэг. Аа жаахан ингээд хариуцлагаас цухтдаг хулчгар тий. Нэг юм асуудал гараад ирэхээр нөгөө асуудалтай шууд нүүр тулч чаддаггүй. Ингээд нэг юм тайраг өгдөг шүү дээ. Цухтаад. Яг тэгэд ирэхлээр нэг жаахан шууд голөгдөд эхэллээ дам санагдсан да. Зөв зөв. Би яагаад энийг асуугаад байна вэ гэхээр одоо Монголын одоо би яг Монголд л яриад байгаа нэг хэлэхэд бас нэг тий бас нэг тийм нэг жинк мужик эр хүнийг би бас нэг тодорхойлё гэж бодоод байгаа юм аахгүй. За тэгье. Тий. Тэгэхээр тэр тодорхойлох хамгийн гол усууд нь болохоор нөгөө эсрэг хүснүүд нь юм байна л да тий. Та нар ихлээр бидний яаж тодорхойлдог юм? Юу гэж харддаг юм? Энчээс жинкэн Монгол эр хүн тэр юуг л хэлэхэд одоо ингээд гудамжинд яваа жинхэнэ Монгол эрх хүн жуддаггүй ч юм уу ийм эрх хүн гэхээр л нөгөө нэг хээгүү тэ гүндүүгүү нэг тийм бидний нэг тийм нэг юм нэг жоохон нэг тийм
юу байгаад байгаа нь одоо түрүүний нөгөө хэлсэнчлэн ингээд нэг тийм ингээд нэг ингээд нэг оршоод л байж байгаа тийм тийм юмар ингээд айгүй тийм тодтогч хэлээд байл тэгэхээр яг хуу 20-р 119-р зуунд бол энэ тодтол бол эрх хүний тод одоо Монгол эрх хүний тодорхойлдог гэсэн бол 21-р зуунд бол энэ уучлаа биш юм аа тийм соёлчж байгаа нийгэмд арай биш юм аа тийм тэгэхээр бид нэр эхлээд ирчүүд бид яг жинхэнэ джентл эрэгтэй болчихжээ. Аа. Тэгээд эргээгээд аа. Гэр бүл авч явах юм болов. Тий. Гэж би үзээд байна мөн үү? Тий. Мөн. Энэ аа тэр джентл эрэг хүн болохыгоо болохын ихэнд эхлээд джентлмен гэдэг юм аа эхлээд өөрөө тодорхойлоод аюулсаа ойлгоцсон байх хэрэгтэй болов гэж бодчихжээ. Саяны тэр ярьсан хүн чанартай байх, хүнлэг байх дээр нэмээд төлөвсөн байх тий. Тэгээд джентлменийг одоо илэрхийлэх хамгийн гоё бас нэг юм гэвэл өөрийнхөө багхгүй юу? Аа. Яг өөрийнхөө ертөнцийн өөрөө нэг ямар нэгэн дүрээрээ биш хүн болгон өөр штэ. Тэрийгэ хүн өөрөө одоо хүлэн өөрөө өөрийгөө хүлэн зөвшөөрсөн бол хүмүүс тэр хүнийг хүлэн зөвшөөрдөг л ахгүй юу? Тэгээд би яг нэг би бол ир юм гэж хаах айгу дургүй юм. Би хүн гэж ярих амар дуртай. Яг л энэ бол эмгтэн үнд ч гэсэн бас хэлмээр байдаг. Тэгээд эмгтээчүүдэд ир хүн хэлэхээс илүүтэйгээр бүсгүйчүүд нь өөр өөртөө хэлвэл илүү их өстэй. Ир юм болов гэж би л таардаг л та. Яг эсрэг кост нь хэлвэл хүчтэй очгол байх л та. Гэхдээ хамгийн зөв нь бол тэр юм болов гэж Надад Монгол эрэгтэй хүмүүсүүдэд нэг юм анзаарагдсан нэг юм сул танил нь нийтлэг заа. Окей. Аа нийтлэгтэй ер нь их хурамч. За. Энэ бол өмнөх хэцүү гэж үү? Үгүй ээ. Өмнөх ийм нийгмээс үүссэн байхаар л гэж бодож байна. Юу вэ гэхэлэр айгуу тийм гаднаа байгаа дүр зураг дотор хүн хоёр нь зөрчилдөд байдаг. Тэгэд гаднах тэр дүр зургаараа биш доторх нь өөр хүн ухраас айгүйх өндөр сэтгэл готролтой тэгэд уудаг. Ер нь бол. Тэгэ түүнийгээ нуудаг. Уужиж өөрийгөө илэрхийлдэг. Уужиж доторх хүн нь гарч ирж байгаа байхгүй юу? Тэгэ гаднах дүр зургаа тайвшруулж агаад өөрийнхөө байх нь ерөөсөө л ууж байгаа байхгүй юу? Тэгэ айгүйх айцтай. Аа энэ л ч амар түгэмэл санагдсан. Аа. Ерөөс ингээд уухгүйгээр зүгээр өөрөө илэрхийлчих гээд байгаа штеп амар санаа. Уухгүйгээр зүгээр ярьж болох гээд байгаа штеп. Тэр чин сэтгэлийн үгэ заавал яхараа согтуухаар хэлдэг юм бол амар санаа. Тэгэд би бүр ингээд тавтагдаад байгаа аахгүй ингээд зүв зүгээрээ ча тавтагдаад. Аа. Одоо ингээд ийм таалагдж байгаагаа шууд таалагдж байгаа хэлчихдэггүй. Тэр бол нэг юм нэг юм жүжиг тоглож байгаа юм шиг, тоглоом тоглож байгаа юм шиг. За. Тэгээд тэгвэл ингэн, ингүүл ингэн гэдэг нэг юм шууд ингэдэг уулзгүй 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 хаза бэлэ бэлэ гэдэг нэг юм амар ерөөсө биш. Яг нэг юм чек хэкл ингэдэг гэдэг юм бэлэ. Тэр нь амар түгэмэл Монгол бүр бөөндөд ярьж тохирж байгаад хитүүлээ тгий шүү гэж тохирцсан юм шиг амар сонио. Аа. Надад тэгээд тэр л гадны хэрэгтэй хүмүүс үлддэг байхгүй юу? Тэр амар юм нээлттэй байгаад байгаа байхгүй юу? Өөч чи таалагч нь таалагдахгүй нь би тэг чин тэгж бодож байгаа юм шиг. Тэгэхээр бид нар дээлэгтэй Монгол хэрэгтэй хүмүүс өөрийгөө илэрхийлэх чадамж байдгүй маа л гэж хэлсэн. Аа. Өөрийгөө илэрхийлчих юм бол тэр чинь хүн юм чи ойлгоно шүү дээ. Даанч тэр нэг ойлгочихчихлээ. Амар бүрчин сэтгэлээс. Даач тэр нэ. Гэхдээ би яагаад гэвэл ингээд ярилцаад ингээд ийм нэг юм болон болохугаа ярилцаад та миний талаас юу болохыг мэдээд би өөрөө сайжраад нэг тэгмээрэн штэ тий. Даач нэг тийм учир битүүлэг нэг юм юу нь болохгүй гад нэг юм яваад байгаа байхгүй юу? За би наатан дээр чинь жаах ирчээд өмөрөө тэлчихв. За. За яах вэ? Тэр нэг талаасаа яах вэ? Аа нөгөө эмхтэйгээ жохон хүндэлдэг ч юм уу тэгээд ингээд нөө манай Аз соёлч нэг тийм байдаг шүү дээ тий нэгс тийм сэтгэлээ тэр дундаа манай монгол ирчүүч дийлийн хин ер нь жохон татгшаг олсууд байдаг шүү дээ гэтээ яг байгаад ингээд нэг юм гадагшаа темпераменттэй тэг өөрийгөө гадагшаа нээх гэсэн тийм ингээд
чи соёлчжээж ингэ гадагшаа гарч ирэл тээ. Манайх чи нөгөө нүүдлийн соёлтой ингээ энэ тэнд тэг манайх чи ингээ нөгөө ирчүүд нь эртээр үеэсээ нөгөө ингээл тээ. Нөгөө малаа хариулаад адууга хараад дотроо бясалгаж явдаг дандаа дотгошоогоо усуд гэдэг учраас тэр болгон ингээ сэтгэлээ илчлэх ч юм уу. Тэр бол юмн нас л тэгэл сүүгээ солиад дотгошоогоо бясалглаа л явж л байсан шүү дээ. Гэхдээ эмгтээчүүд нь ирчүүдийн хотол нөгөө нэг цусны эргэлт нь илүү хурдан явдаг учраас тэр өөрчлөлт нь арай та нар ингээ нөгөө төрүүлээд ах шиг байна л та. Тэгэхээр тэн дээр бас нэг жоохон битэн цаг хугацаа өгчөөч ээ. Тэгээд магадгүй 50 жилийн дараа гэхдээ ирчүүд бид нийлэн гэхээр аягүй сайхан тэр гадны ирчүүд шиг тий сэтгэл санаагаа илэрхийлдэг тий юу дуртайгаа хэлдэг тий та таалагдаад байгаа бол таалагддгаа хэлдэг тийм ирчүүд гарч ирнэ. Тэг би тэр болсны ганц үе явж байгаа юм уу? За за за. Ямар so sad. Ямар гонигтай юм бэ? Удахгүй тэгээд болчихгүй л гү тий. Тий. Би бол ийм учир битүүлэг яах гээд байгааг нь мэддэхгүй байдлыг бол төвчгөхгүй юм бэлээ. Нэг сүулт нэг залууг айгүй гомдоогоод явчихсан. Тэгээд над руу ийм эможи явуулаад байгаа байхгүй юу? За. Яг яа гэдэг байгаа юм бэ? Тэр эможи явуулаад байгаа залуу тодорхой байчаач тий. За зүг. Тэгсэн чи яваад өгчихнэ лээ уурлаад. Блоклоод. За одоо нэг асуулт. За. Сүүлийн асуулт. Би ерөнхийдөө бол бас орж байгаа зочдоосоос яг сүүлд нэг асуумаар санагддгий. Тэ. Тэрний үеийг гэхээр за та бол Улаанбаатар хотын иргэн, тэ. Улаанбаатар хотын шийдвэр гаргадаг улсуудад та юу хэлмээр байна? Тэр дундаа яг амьдрдаг дүүргийн дарга та ч юм уу, тэ. Юу хэлмээр байна? Тэ. Юу засмаар байна? А дээрэс нь юунд нь баярлж юм бас нэг тий энэ хоёрыг нэг дэнслээд нэг та хэлэхгүй тэгээд дуусгая. Тэгээ анаачаас айгүй гоё асуулт байна. Ягаад гэвэл би одоо л иргэн хүний хувьд жоохон энэ талаар оролцох завтай болсон. Өмнө нь бол ажил гэдэг ерөөсөө тэрлөө нордгүй байсан байхгүй юу. Тэгээд бид нар ерөнхийдөө энэ улсын хөгжилд өөртөө иргэд оролцоотой байж гэж энэ бас хөгжтэй юм байна. Тэгэхээр болохгүй байгаа юм бол болохгүй байна гэж ярьж мэрээд энийг нь хаанаас асууд хүнд нь хэлдэг ингээд яг шийдвэр гаргах төр утас мөцний олоод хэлчихэр хөрх юм газ цэцдэг юм байлээ шүү дээ. Зүгээр л бид нэр оролцож санал бодлоо илэрхийлдэггүй юм байна лээ. Болоод байгаа юм шиг л яваад байдаг. Тэгээд хин нэг нь тэнд утас цохоод найз энд болохгүй байна аа энд асуудлыг шийдээд өхнө гэдэг нь эвтэх нь илэрхийлдэг хүн ховор гэдэг юм байна л да. За тэгээд нэгт би олвол хин нэг уналтаа гэхээс илүү иргэдтэй л анхааруулах ч явахтаа иргэдээс юу ямаар байна. Олцоотой байхаа чи гэж хүсмээр юм бэлээ. Хоёр талхлаараа би иргэн хүний хувьд энэ одоо төгжрөл над амар санаа зовлонлаад идэхгүй. Тэгээ би юу хийж чадах вэ? Яг эднэр яг автобусны энэ асуудлыг яагаад шийдэж чадахгүй байгаа юм бол гэдэг нэг юм оролцмоор санагдаад. Тэгээ 4 сараас хойш би тасралтгүй нийтийн автобусаар үйлчлүүлж явж байгаа байхгүй юу? Тэгээ яагаад би энийгээр үйлчлүүлж явж байгаа гэхээр би өөрөө яг асуудал нь юу вэ гэдэг дотор нь орж мэдчихээд тэгээ надад гаргалаа гарч ирэхлээр нь би тэр гаргасан гаргалаагаа за ингэдэх юм байна гэд шийдвэр гарах хүмүүстэй очиж уулзъя гэж бодож байгаа. Тэгжээч энэ асуудал шийдэгдэх байх. Үгүй бол эдгээр нөгөө нэг ерөнхийдөө таамаглаад ах шиг байгаа. Тэгээд ах шиг байгаа юм. Тэг ийм автобус яваад ах шиг байгаа юм гээд нэг юм таамаглсан юм шийдвэр гаргаад байгаа нь нөөх нь нэг тийм хүсн дээр буухгүй байгаа. А тэрийг хэн хийж чадах юм гэхээр яг бод дээр нь байж байгаа хүн тэгэхгүй юм байлээ. Тэгэхээр тэгэдэг юм байлээ энэ төр гээд юм гарч ирнэ. Тэгэхэд ер нь бол би өөрөө туршилт хийгээд явж байгаа удахгүй нийтийн одоо юу ч гэдэг юм ямар ч газар гэдэг мэдхгүй тийм мэдгэж байгаа зэрэг баг над руу барай биччихээрээ те манай хариуцдаг шиг тэгвэл надад одоо ерөнхийдөө 2-3 санаа ерөнхийдөө ороод ирсэн байгаа. Тэгээд хэрвээ олон хүн митийн тэрээр үйлчлүүлээд эхлэх юм бол хүм болгон яг гэсэн дээр ийм хүндэр зардалтай буруу өрөөлттэй хамгийн их авар гаргах боломжтой машин унаад шаардлага байхгүй байхгүй юу? Их машин байх юм бол хүн металлын хэмжээ амар өндөр өсөд байгаа. Тэгээ хүн металл чинь өөрөө энэ газарраас доошоогоо байдаг учраас хүүхдүүд айгүй хөртөт байгаа. Тэгээ Монголын хүүхдүүдийн цусан дахь хүн металлын хэмжээ дэлхийн стандартаас 6 дахин өндөр гарсан гэж цаана бичээд байна.
Тэгэхээр энэ яадаг вэ гэхээр юу төрөгдөг вэ гэхээр одоо хүн металлын хэмжээ өндөр байгаад болохоор ер нь толгой молгоо нэг сайн ажиллахгүй. Жог маанагд болно штэ. Амарсаа усэд байгаа зүг хүнхтэй байгаа зүг. Тэгэхээр иргэд өөрсдөө жоохон нэг хэсэгтэй жоохон оролдож үзмээр юм байна лээ. Тим хэцүү биш юм байна штэ. Нийтийн твэрээр зорчих чинь би нөгөө нэг ерөөсө зорчтгүй байсан байхгүй гадаадад зорчхолоор бол хойних мундаг Артусар зөвшөөрд идэг Монголд ирэхлээр л нэг мундаг такси ярээд идэг. Тэгээ айгүйх зардалтай. Тэгээд миний зардал өөрөө бүр 80 90%-аар буурсан. Маш хурдан очдог болсон. Тэр одоо нэг цагийн төгжрлийн цагийг би ном уншаад авч юм айгүйх юм үр бүтээлтэй өнгөрөөдөг болсон. Ерөнхийдөө манай нийтийн тээвэр айгүй сайн л юм бэл л дээ. Зүгээр жохон л уялдаа холбоогийг нь сайжруулчих юм бол илүү сайн болохоор шинжтэй байлээ. Тэгээ удахгүй зөндөө автобус ирж л байгаа гэсэн тхиим бол бүр хүртэмжтэй болох л байх. Тэгээд аль болох иргэд маань машина тавиад ингээ оролцоод ингээ баг багаар ингээ хэм бол төгжрөл ерөнхийдөө буурхаха. Нэг нэгэ хүлээгээд ингээгүүгээр зөрг гаргаад тэг хаяад ингээд нэг үзээд нэг амьдралынхаа хэм маягийг нэг жоохон өөрчлөөд үзээч өөрчлөөд үзнэ гэдэг нь дандаа хийдэг юм аа хэсэг болоод өөр юмар оролдох юм бол тарих хүртэл өөрөөр ажиллаж эхэлдэг. Яг нэг замаараа нэг хийдэг юмаа давтаал ах юм бол тэнд нэг юм өөрөөгөө нэх илэрхийлэх шир тэр шин зам гарч ирэхгүй байхгүй юу. Зүр тэр шин замаар зөрг гаргаад яваад үзээд юу болж байгаа нь юу болохгүй байна бас харал та. Тийм үстэ. Тэгэд удахгүй би тэр ямар ч нэгдэ байгуулахад бас өөрөө саналаа хөргүүлнэ. Бүтэн сайд байгаа шүү. За, сайд нь ч нэг газрын дарга нь ч юм уу тий, зам зохицуулалтын албаны юу ч хийдэ. Эсвэл төвжрийг бууруулах юу ч хийдэ нэг нэг юм байдаг л байлгүй дээ. Би бас нэг олоод хурал мурал хийдэг бол намайг дуудчаарай. Надад бол яриг бол айгүй олон юм бол байгаа. За дуусах үү ингээд. Тэгэл да яриад л яриалахар юм байна. Дараа үргэлжлүүлээ. За тэгээ дөвшөөгийн подкастыг сонссон, энэ бүхт сонссон та бүхэндээ баярлалаа. Хэрвээ зите бүр илүү татан танилцаа тий. Дээрээс нь илүү их мэдээлэл авъя гэвэл Instagram-ын дагаад тэгээ Instagram-аар нь холбогдороо. Өргөлж Instagram дээрээ байдаг болно шүү. Тий. Зи батгц байгаа тий. Зи бат. За баярлалаа.